Сайн уу? Байна уу? Сайн байна. Аа, сайн байна уу? Отгонцэцэг мөн үү? Тийм ээ. За, оройн мэндийг хүргэе. Оройг сайхан өнгөрөөж байна уу та? Аа, сайхан өнгөрөөж байна. За, тантай одоо утастай мэндчилгээ цахим радиогоос холбогдсон байгаа. Үүний өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Аа, за баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайрт найз Ботоогоос нь танд зориулаад мэндчилгээ илгээсэн байгаа. Найзынх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та сонсох боломжтой байна уу? Аа, боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө хамгийн хөөрхөн найздаа энэхүү гайхалтай сайхан оройн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяагаар хорвоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг чамдаа хүргэж байна. Миний найз сайхан нэмсэглээрээ ирээдүгээ гэрэлтүүлж, саруул ухаанаараа зорилгодоо тэмүүлж, уужуу сэтгэлээр алдсныг нарьж, уярал хайраар орчлонг зөөлөж барай. Хөөрхөн найздаа хязгааргүй хайртай шүү. Ямар ч цаг үед дэргэд минь байдаг найзыгаа үргэлж ойлгож хамт байж өгдөг чамдаа баярлаж талархаж явдаг шүү. Хэрвээ муухай эс зан гаргаж найзыгаа орлоож гомдоож байсан бол намайгаа уучлаарай. Хоёулаа эмээ болтлоо сайхан нөхөрөлцгөөе, найз дайртай шүү гээд Мотив хамтлагийн дуулсан найз хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. Аа, за. За, үүний дараа дахиад нэг дуу зориулсан байгаа. Хоёулаа эхний дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хөөрхөн найздаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Миний найз хүсэл мөрөөдлөөрөө жиг өөрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлэглэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэлтүүлж гээгүүлж яваарай, найз хайртай шүү гээд хайрт найз Отгон цэцэгдээ зориулан хайрт найз Ботоогоос нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэлээ. За эргээд холбогдъё байна уу? Аа, байна. За, хайртай найзынхаа илгээсэн мэндчилгээ таалагдсан болов уу танд? Аа, маш их таалагдлаа. Гэнтийн байлаа. За, тэгээд найзынхаа зүгээс бас дараагийн дууг нь Камертай хамтлагийн дуулсан Чиний төрсөн өдөр хэмээх сайхан дууг зориулсан байгаамаа. Хоёулаа энэ сүүлийн дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр тохиож байгаа хайрт найз Отгон цэцэгтээ зориулаад хайрт найз Ботоогоос нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? За, тэгэхээр энэхүү мөчид танд хайртай найздаа бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Аа, байгаа. За, найздаа маш их баярлалаа. Мэндчилгээ нь маш их таалагдлаа. Тэгээ баяртай, жаргалтай, зовлонтой бүхий л үед миний дэргэд байж намайг урмын үгээр тэтгэж хайрладагт нь маш их баярладаг шүү. Найз нь хайртай шүү гэж хэлье. За, тэгэл Тэр одоо найзлаад одоо 3 4 жил болчихж байгаа. Тэгээ саяхан бас зэрэг маамалаад хоёул яг жилийн хугацаанд декреттэй суусан. Энэ хугацаанд яг нэгнийг илүү улам ойлгож татамсаж нэг нэгээ одоо бүр улам их одоо ойлгодог болсон. Тэгээ найздаа маш их баярлалаа. Хайртай шүү гэж хэлье. Ямар гоё юм. Тэгээ үргэлж цаашдаа маш их цаашдаа одоо ингээ байнга хамтдаа байж бүр насан буурал болтлоо хамтдаа найзлаа шүү гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Хоёрын нөхөрлөл болон таныхаа амьдралд бас энэ уруугийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь үргэлж аз жаргалаар дүүрэн байхыг хүсэн ерөөе. За, баярлалаа. Танай ажлын хамт олонд бас ажлын амжилт хүсье. За, маш их баярлалаа танд. Оройг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй. За, баярлалаа.